Улаанбаатар хот өндөржүүлсэн бэлэн байдалд шилжлээ. Сорулсан усыг хол зоох боломжгүй учраас үерийн төвшин баг хэсэгт буцаан асахаас өөр аргагүй гэлээ. Өнөөдрийн үеэр бол замбраагүй газар олголт авилгын үр дүн гэж мэрэгжилтэн хэлж байна. Авилгын гимт хэрэг нийслэл болон сэлэнг Баян Улгийн аймагт хамгийн их бүртгэгдчихэ. Засгийн газраас тусгай зөвшөөрөл олгох үйл ажиллагааг бүрэн цахимжуулах шийдвэр гаргалаа. Орой мэнд төргийн үзэгчдэд Тэнгэр телевизийн 7-10 мэдээллийн хөтөлбөрөөр сайд орсон болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг хүрэх болно. Тэнгэр телевиз өнөөдөр та бүхэндээ үер усны гамшигт үзэгдлийн талаар шууд мэдээллүүдийг хүргэсэн. Харин одоо та бүхэндээ юу болсон, цаашд бид яах ёстой талаарх мэдээг хүргэх болно. Дунд голын ус үерлэж аюултай түвшнөөс 5-10 см-аар давсан байна. Голын эргээс хальж урсан их уснаас шалтгаалan инх тайвны гүүрэн доогоор автомашинтай зорчих боломжгүй болж нөхөн гарц усаар дүүрч ойр орчмын замуудыг тодорхойгоо хугацаагаар хаасан байна. Геодез усны барилга байгууламжийн газар, ус сувгийн удирдах газар, орон сууц нийтийн аж ахуйн газар зэрэг холбогдох албаныхан эргээх иргэн даланг өндөрлөх шороогоор хаалт хийх зэрэг яаралтай ажлуудыг хийж байна. Сүрлэгма газар дээрээс мэдээ бэлтгэлээ. Дунд голын яг энэ үерсэн хэсэгт геодез усны барилга байгууламжийн газрын 30-аар ажилтан албан хаагч бол яг үерийн далан босгох болон за одоо усыг нэг газраас нөгөө хэсэг рүү зөөвөрлөх ажлыг болж байгаа юм байна. Харагдаж байгаа нөхөн гарц бол үерлээд ус нь хальчихсан байгаа. Тэгвэл энэ хэсгийн усыг зөөгөөд яг нь үерлээгүй байгаа хэсгийн ус одоо голын ус руугаа зөөвөрлөх буюу төр одоо арга цаах байдлаар явж байгаа юм байна. Ус цагуур орчны шинжилгээний газрын өгсөн мэдээлэлээр яг дунд гол болон сэлэх голын усны одоо аюултай түвшин 5-10 см-аар нэмэгдсэн байгаа учраас нөхцөл байдал нилээдгүй хүнд байгаа. Саяны нөхөн гарцсан дээр харагдаж байсан усыг яг одоо хөрсний ус оруулах машинаар соруулж ирээд яг энэ усны түвшин бага байгаа хэсэгт буюу энэ голын ус руу бол ингэж шилжүүлэх маягаар түр аргацааж байгааг бол алтныхан хэлж байна. Ус сорох машин бол энд баг юу яахт бол маш багаар сорж ийн л да. А энэ их одоо үерийн ус ороод ирсэн үед бол буцаад хайлуулахгүй хэмжээнд л ер нь бол усны машинаар бол түр аргацаасан байдлаар бол ус оруулах ажлыг бол хийгээ байж байна. Гол руу орсон борооны ус зайлуулах шум холон гаргалгаанууд буцаад одоо зам талбараа усан төрөх шахах ийм асуудлууд их үүсэж байгаа тул буцаад гаргалгаа хоолойг одоо дарах дээрэс нь одоо буцаад зам руу ус хайлахаас хамгаалах ажилбарууд бас нэлээд хийгдэв явж байна. Энэхүү дунд голын үерлэж чалсан усыг автозам болон иргэн тойрны барилга байгууламж руу урсахгүй тулд хөрсний ус оруулдаг машинаар үерийн усыг соруулж байна. Гэсэн ч хол зөөвөрлөх боломжгүй учраас усны түвшин багтаа хэсэг рүү буцаагаа тасгаж байна. Өнгөрсөн шөнөөс эхлэн тасралтгүй ажиллаж байгаа геодез усны барилга байгууламжийн ажилчдын хэлж байгаагаар голын ус хальж урсахаас сэргийлж төрөх хугацаанд л аргацаа чадахч бороо нэмж орвол нөхцөл байдал хүндэрч хяналтаас гарах эрсдэлтэй гэлээ. Хөрөн дөрөн цаг л ажиллаж байна одоогийн байдлаар. Ус оруулж байна. Тэгээд дал нь одоо сэсэрсэн газрыг бөгөлж байна одоо шинээр ус орсон газрын. Бидонд л нэг иймэрхэн болсон юм. Тэгтэл нэг 2 өдөр болоод гарцсан. Тэгээд энэ бол арай дэндүү байна. За одоогоос 7 жилийн өмнө буюу 2016 онд яг дунд голын хөвөний энэ хэсэгт 11.8 га газрыг усан парк байгуулахар төлөвлөж байсан. Тэгвэл яг одоо өнөөдөр энд 25 давхар аква гэх орон сууцны барилга бол барилгын ажлын аль хэдийн үргэлжилсээр байгаа юм а. За энд 3 өдөр үргэлжлэн орсон борооноос шалтгаалan за 70 задарч за тасмал зав нь эвдэрсэн байдалтай байгаа юм а. Эндээс харах юм бол жил болгон засварлагдаг одоо замын ажил нь одоо хангалтгүй шанарын шаардлага хангалтгүй гэдэг нь бол харагдаж байна. Дунд голын энэ хэсэгт төмөр замын зурус хамгаалтын газар байдгаас гадна усны ундрахтай гэж бол барилгын ямар нэгэн зөвшөөрөл бол олгодоггүй байгаа. А гэтэл өнөөдрийн орсын үерээс шалтгаал энд баригдаж байгаа барилгын одоо суурь усан давтах мөн цаашлаад барилгын чанарт нөлөөлөх орчин суугчдын аюулгүй байдалд эрсдэл учрах боломжтой байгаа юм а. Энэ үерийн хамгаалтын барилга байгууламж даагсан одоо хамгаалтын зурус зөрчиж буусан аж ахуй нэгж дээрэс нь одоо энэ барилга байгууламжууд бол ус дээрэс нь маш их хүндрэл учруулж байна. Тухайн барилга байгууламжууд энэ зөрийн давхарлуу ус арах дээрэс нь өөрсдөд нь эргэцтэй эрсдэл учруулах нөхцөл байдал үүсэж байна.
Дунд голын хөвөн дагуу баригдаж байгаа Аква Гарден гих нэртэйч авилгал хороолол гих тодорхойлтой энэ орон сууцны барилгын зүүн жигүүрийн хоёр блок байрны доод суурууд усан давтаж цууралд үүссэн гих мэдээлэл цахим орчинд тархсан. Манай сурвалжлах баг энэ талаар тодруулах гэсэн боловч барилгын ажилчид тийм зүйл байхгүй дотогш нэвтрүүлэх боломжгүй гэсэн юм. Харин голын урсгал дагуу баригдаж байгаа энэ барилгад орон сууц худалдаа авсан иргэд өнөөдрийн шиг байгалийн аюулт үүсгэдэл тохох үед эд хөрөнгө цаашлаад ам насаараа чохрох эрсдэл ойрхон байна. Ойрын хэд хоног үргэлжилсэн хур борооны улмаас сэлб туул дунд голын усны түвшин эрс нэмэгдэж нийслэл хотын 6 дүүрэгт өндөржүүлсэн бэлэн байдал зарлаад байна. Энэ дундаас үерийн нөхцөл байдал хүнд байгаа бүс бол сэлб гол юм а. Учир нь сэлб голын зүүн эргийг торгоож ирсэн шороон далан нурж үерийн бас өнөө өглөөний 6 цагийн үед гэхэд 1 км орчим газрыг бүрхсэн. Далангад авсан үер ойр орчмын орон сууцны градуудыг усаар дүүргэж нэг давхрын айлууд руу үерийн ус хайлах өндөр эрсдэлтэй байна. Өнгөрсөн шөнийн 1 цагийн орчимд дунд гол уурлаж автозам дээгүүр урсаж эхэлснээр үерийн аюул эхэлжээ. Цаашлаа сэлб голын шороон далан эргээд авч үрлсэн байна. Нөхцөл байдал шөнийн 3 цагт улам хүндэрч онцгой болон цагдаагийн бэ бүрэлдэхүүн сэлб натуур хавийн ойр орчмын айлуудад мэдэгдэж аюулгүй байдал шилжихийг анхааруулжээ. Одоогийн байдлаар албан хаагчид нөхцөл байдал хүнд байгаа сэлб голын зүүн игнээгээр инсэр түрхсэн шуудагаар 70 татах арга хэмжээ авч байгаа юм а. За тэгэхээр хэд хоног үргэлжилсэн усрах борооны улмаас сэлб голын далан давж үерлсэн нөхцөл байдал яг одоо харагдаж байна. Шөнийн 1 цаг 30 минутанд цагдаагийн би бүрэлдэхүүн бол шуурхай дуудлага авж олоо. Үерийн далын хэсэг дээр бол ажилласан байна. Баянзүрх дөргийн ойр орчмын хэсгийн айлуудад гамшигт дуу тохиог бол хөргүүлсэн. За хэсэгчлсэн тог цахилгааныг бол тасалсан ийм нөхцөл байдалтай байна. Одоогоор бол албан хаагчид далангийн энэ хэсгээр шууданд хийсэн эс тавьж төр зүрийн далан ол одоо босгосон байдалтай бол байна. Үерийн гамшигт Баянзүрх дүүргийн 43 дугаар хорооны иргэд хамгийн их хүртэж байна. Тус хорооны оршин суугчид өвдгөө татсан зарим газараа бэлгүүс сүрэх шахам усыг гатлан хураа газар хурж ирсэн юм а. Өндөр настан балчир хүүхдүүдийг цагдаагийн албан хаагчид үүрч аюулгүй газарт хүргэж байлаа. Мөн цахилгааны аюулаас урьдчилан сэргийлэхийн тулд Баянзүрх дүүргийн зарим хороонд тогны хязгаарлалт хийжээ. Ус ингээд талаар нь татцсан байсан. Одоо ингээд дүүрсэн байгаа байхгүй. Тэгээ нэг давхар руугаа ороод ирсэн байгаа байхгүй. Одоо бид нар чи ингээд туулаад одоо тоог ямар ч гэсэн 3-4 хоног ирэх байх гэж бодлоо. Гэрээсээ ингээд өөр газарлаа явж байгаа байхгүй. Эн чинь гэхдээ бүр үерийн хэмжээний бороо биш байхгүй уулна. Эн чинь гамшиг хэмжээний бороо биш. Дундаж хэмжээний бороо орж байхад ийм хэмжээнд хүрч ина гэдэг чинь бидний хот төлөвлөлт барилгаж ял хүмүүсийн одоо энэ голын нөгөө далангийн одоо байдал эдгээр нь бол бүгд стандарт бус гэдэг нь л тодорхой байгаа байхгүй. Сэлүү голын том далангуудыг зөвшөөрлөгөөд энэ олон барилга бариулсан байхгүй. Одоо тэр улгаачууд энэ хариуцлагыг хүлээх хэрэгтэй. Амар сайхан байсан нь хотын дарга барилга хот байгуулалтын сайд нь хэн байсан тэр үед. Энэ олон барилгыг том далангийн жижигхэн болгоод наагурын жижиг далан болгоод цааш нь тэрний гайгаар л энэ хор оршиг аюул нөрлж шүүд энэ олон мянган орсон согчтод. Шөнийн 01 цаг 30 минутын орчимоос цагдаагийн байгууллагууд дуудлага мэдээлэл ирсэн байгаа. Тэрний цагаас хойш бол онцгой байдал, нийслэлийн онцгой байдлын алба цагдаагийн газрын 1 2 3 дугаар хилцэг замын цагдаа дэх бүрэлдэхүүнээр ажиллаж байна. 43 дугаар хорооны иргэд тэр дундаа сэлб голын зүүн иргэн сэлб хотхны оршин суугчид 2019 оноос хойш өөрсдийн хөрөнгөөр 70 барих хүсэлт гаргасан ч нийслэлээс зөвшөөрөл өгөхгүй байсаар өнөөдөр дээд цагтаа хүрлээ гэж сууц өмчлөгчдийн холбооны дарга нь хэлж байна. Ер нь ингээ хийлгэд бол оршин суугтан бодоод ард түмнээ бодоод энэ босгоё гэсэн сэтгэл санааг ингээд өндөрт яваад өндөрт явж байгаа энэ нэгэ өргөё бид нар энийгээ янзлаа өөртөө янзлаа усаас ямар ч хөрөнгө авахгүй янзлаа гэж байгаа юм дээр зөвшөөрлө өгчгөл өстэй байхгүй юу 19 онд энийг зөвшөөрлөгцсөн бол манайхын өнөөдөр ямар ч аюулгүй тэр ингээл усаа явна ямар ч аюулгүй байхсан байхгүй юу Нийслэл хотын хөндлөн гултуулдаг сэлб дунд туул голын уртац нэмгцэн үерийн гамшигаас шалтгаалж автозамын зорчих хэсэг усан давтснаар төвчрөл үсэж байна. Цаг үеийн нөхцөл байдлаас үүдэн тэврийн цагдаагийн албанаас автозамын 5 чиглийн нөхөн гармуудын хөдөлгөөнийг тодорхой хугацаагаар хязгаарлав. Хан улд өрөг тэр говийн зам дунд голын замуудыг үндсэндээ бол хязгаарлах. За мөн энэ төмөр замын фрезер багсан 3 гарам байгаа төмөр замын гарам. За Соёолж, Баян Монгол хороолт за нэгтэн нэгүүний дотлох. За энэ гармуудыг бол хязгаарлах. За мөн сая хэлсэн натур худалдааны төвийн ойр орчимдох Баянзүрх дүүргийн 25-43 дугаар хорооны нотод үсрэлт тодорхой замуудыг хааж энэ одоо онцгой нөхцөл байдлын үүсвэрт одоо аврах ажиллагаа явуулах. Энэ үйл ажиллагаанууд дээр чиглэсэн цахим зөвлөлт оролт гарч ичнэ.
Энэ 7-р сар хур бороо ихтэй байхыг цаг уур орчны шинжилгээний газраас мэдээлж сэрэмжлүүлж байсан энэ үед үерлсэн сэлб голын усыг шуудаатай хэлсээр торгоохоор бэрх санагдаж байгааг оршин суугчид хэлж байлаа. Клөөгөр 2-3 далан босгосон бол үдийн үедээ төр далан өндөрлөж хүчтэй төрлөгс үүдэн нурах эрслээ сэргийлж том чулуунуудаар бэхэлгээ хийж байсан юм а. Шинэ далан босгох зам сэтлэх ажилд онцгой цагдаагийн албан хаагчдаас гадна сонсогчдыг бичилжээ. А одоо тэгэл энэ өшөө шороонууд тавинаар шүү дээ. Өшөө сайн өндөрлөхгүй бол энэ задарнуу том том чулуунуудаа нэг шуудагаа наашлахгүй төрөөд шүү дээ наашаа. Тэгээ ингээ манаад байгаа байхгүй. Яа ер нь бол арай гаг болчихно. Өглөө 6 гээд бид нар чинь очилцсон шүү дээ. Гэтэл энэ орой бол ахаад ундрага нэхсэх байх уу? Өнөөдрийн байдлаар үерт автсан 7 байршилт 50 гаруй байгууллагын 500 орчим албан хаагч ажиллаж байна. Үерийн улмаас усанд богцсон 590 орчим иргэнийг аюулгүй газарт хүргэжээ. Мөн 300 орчим тээврийн хэрэгслийг татан гаргаж, эцэст нь хүлээлгэн өгсөн байна. Өнөө шөнө дохур бороо орох магадлалтай тул сэлб дунд голын орчмын орсон сувгчдыг аюулгүй газар шилжих албан хаагчид анхааруулж байна. Өнөөдрийн энэхүү үер усны одоо энэ гамшигыг нийслэлийн удирдлагуудад юунаас болж ийм болсон бэ гэдгийг тайлбарлахдаа за ямар ч төлөвлөгөөгүй төлөвлөлт хийсний үр дүнд өнөөдөр ийм байдал үүслээ гэдэг ийм тайлбарыг өгч байна. За тэгвэл яг энэ тухай бид бас мэрэгжлийн хүний үгийг сонсохоор Монгол улсын зөвлөх архитектор Алтан Сүхийг ураад байгаа юм аа. Танд энэ төрөм төргээ. За яг нийслэлийнхний тавьсан одоо тайлбарыг би сая дурдлаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр таны хувьд яг мэрэгжлийн хүний хувьд өнөөдрийн болсон энэ үеийн аюул юунаас болж үүссэн бэ? Тэр далан яагаас сэтэрчих вэ? Өнөөдрийн болсон үйл явдлыг л харахад бол мэрэгжлийн хүний зүгээс үзвэл бол төлөвлөлтгүй гэдэг нь бол бодлаа. Төлөвлөлтөө л мэрэгжлийн усууд хийсэн. Гэвч засаг захааны нийслэлийнхэн барьж байгуулдаг усууд бол зөвхөн өөрсдийнхөө нөгөө газар олголдог системийнхаа хүрээнд дураараа ерөнхий төлөвлөгөөг л олгож. Өөрөөр ерөнхий төлөвлөгөөг олгодог гэдэг нь бол дураараа газар олгохыг хэлсэн юм биш. Өөрөөр хэлбэл нэгж талбай дээрх нэгж гадаргуугийн дээр хорон цугларж байгаа усны хэмжээ тэрийг хэд нэгтаршуулад барилгын талбай нөгөө газар шин гэдэг юм байхгүй болгоод яг мэрэгжлийн үний төлөвлөлтийг үүсгээл цэвэр захиргааны сумаар газар олгосноос ерөөс энэ бүхэн үүсч. Тэмч учраас одоо хуучин бол яг хоо газар олголт гэж байдгүй ерөнхийдлэгний дагуу явдаг байсан. Тэр үед бол яг хөт шорон даланч байж болно, ямар ч талан байж болно. Одоо бол тэр усуудаг усны гадаргуу цуглуулдаг гадаргуугийн ус чинь өөр системээр явчихад байгаа байхгүй. Захиргаалт энэ газрын авилгаас болоод тэрнээс үүсч. Тэгэхээр өөрөөр хэлбэл хотын захиргаа бол асуудлыг гарангуй сус шалтгаан үр дагавартай холбож үздэг. Хотын үйлдэлүүд бол тийм биш. Зогцоор нь шийддэг. Хотын одоо удирдлагууд бол төгжрэл удаа ингээл бороо олонгод усны гэлэнгэж ярьж байгаа байхгүй. Энэ бол зүгээр л мэрэгжлийн бус хүмүүсийн аман яриаар дагжил явж байгаа л төлөвлөлт байхгүй. Энэ үеийн аюулаас урьдчилан сэргийлэх боломж байсан уу? Мэдээж боломж л үргэлжил байдаг тийм байгалийн боломжийг нь бид нүгүү хийсэн тийм гэхдээ боломж нь бол юунд байсан гэхээр ерөөсөл хот зогцлоохын төлөвлөдөг юм ал мэрэгжлийн зогц судалгаан дээр үндэслэж хийх хэрэгтэй байхгүй түүнээс гадар зохион байгуулалт юу захиргаагаар гадрыг авилгадаж өгдөг системээр төлөвлөдөг байх тэгэхээр уул тогтолцооных нь ерөөсөө буруу тиймээс үсчих гэж харж байна. Асуудлын араас нь биш урдаас нь урдчин сэргийлж явах ёстой байтал бид нар ардаас нь асуудлыг цэцэлж яваад байгаа нь энэ өөрөө тогтолцооны алдаа гэж үзэж байгаа юм байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт авилгатай холбоотой гэж үзэж байгаа гэсэн үг тийм ээ. Тэгэхээр яг одоо нийслэлд зөвхөн өнөөдөр бол ингээд натурын хэсэг бол ингээд сэлб голын баруун талын одоо яг эрг ингээд хайснаас болоод далан нурснаас болоод ийм нөхцөл байдал үүслэх шүү дээ. Тэгвэл яг энэ шиг нөхцөл байдал өнөөдөр нийслэл Улаанбаатар хотод өөр газруудад үүсэхгүй гэсэн юм баталгаа байхгүй байх гэж би бодож байна. Мэргэжлийн хүний хувьд өөр хаана ийм нөхцөл байдал үүсэх боломжтой байна? Үнэхээр яг таны хэлдэг асуудал үнэн. Энэ бол ганцхан хотын асуудал биш байхгүй. Ерөөсөн Монгол улсын нутаг дэвсгэр дээрх усны гадруугийн усны тогтолцооны асуудал гэж үздэгтэй. Геологийн хөрөлийн судалсан өөрөөр хэлбэл манайх чинь бол Монгол улсын хэмжээнд чинь Алтай, Хангай, Хинтээ, за хуучин бол Саяны нуруу байсан.
тэрний хоорондох усны тогтолцооны асуудал, системийн асуудлууд зөрчигдөд байгаа байхгүй юу? Энэ бол юунаас шалтгаалж байгаа гэхээр уул уурхай, замраагүй газар олголт, дэд үтстэй амун одоо хотуудын байршлаас шалтгаалж, бас цаг ураас шалтгаалж. Тэгэхээр ийм байдал бол давтагдах болцоо бол 100% байна. Тэгэхээр одоо Улаанбаатард болж байгаа юм бол ганцхан суурьшлийн бүсж биш. Одоо жишээлбэл малчин хот айлын хэмжээнд ч болно. А суурин өдөөгийн тосгот мосгот одоо юу гэдэг юм. Тэр нь болох бүрэн болцоод. Ямар ч төлөвлөлтийн одоо гадруугийн ус зайлуулдаг үерийн системийн төлөвлөлт гэж байдаг те. Инженерийн бэлтгэл арга хэмжээний хувьд. Тэр бол бүх бүтэн Монгол улсын хэмжээнд харж явах хэрэгтэй шүү дээ. Их нуруудын отгор гэж жишээлбэл гих мэдчихнэ. Онлайн хувьд бол болцоод. Тэгэхээр одоо үргэлжлээ дахиад 2-3 хоног бороо орох төлөвтэй байна гэж цагуурийн газраас мэдээлж байгаа тий. Тэгэхээр одоо ингээд энэ босгочихсон тал нь дахиад одоо сэтрэх, дахиад нурах, дахиад эрсдэл бидэнд байна гэж би хувьтай харж байна. Тэгэхээр энийг одоо бас дахиад яаж шийдэх ёстой юм бол? Энэ бол ер нь бол хотын хот байгуулалт гэдэг чинь одоо хотын захиргааны одоо мэрэгжлийн олсууч байдаг тэр бүхэл бүтэн инженерийн багууд ч байна. Тэдний ойлгодог өнөө маргаашны ажил бол биш байхгүй. Хот гэдэг чинь бол өөр юм гэсэн хуан литэ тэ. Нэг өдрийн асуудал байхгүй. Хот тогтно гэдэг бол 100-100 жилээр 10-10 жилээр энэ бүтээн байгуулалт төлөвлөлтийн ажлуудыг хийжэж явна гэхээс өнөөдөр 70 задарлаа. Энийг маргааш засчихна гэсэн асуудал ойлголт байхгүй шүү дээ. Хизээ яадаг. Одоо бол нэгэн тэнгисэн юм чинь энэ бол миний харж байгаагаар дор хаяжл гэж бодоход чинь өчнө нэг үлрэлийн ажил шүү дээ. Тэгээд яг энэ 70 задарсан хэсгийг ингээд аваад харахаар сэлб голын дагуух яг энэ баруун талын хэсэг нь стандартын дагуу баригдсан 70 болвол задраагүй. А тийм стандарт бусаар баригдсан тэр одоо голдрлыг одоо хувийн хвшлийн зам тавихтаа за тэр одоо байшин барилга барихтаа голдрл юм хүмүүс нэгэд өөрчлөлт оруулсан хэсэг бол задарсан гэж би ойлгосон. Тэгэхээр энэ бас зөвхөн нийслэлийн удирдлагуудаас гадна хувийн хвшлэл хэд том толгойлоод байна гэж би хараад байгаа хэрэг. Зөвлөдөө. Ер нь бол төлөвт гэдэг чинь хувьч байна уу, улсч байна уу, хотын захиргаач байна уу? Тэр мэрэгжлийн хийсэн одоо институцийн хийсэн төлөвөг л таах хэрэгтэй. Одоо бол нөө систем нуруу учраас эхлээд газрын нолгоччихсан хувь хүнд. Тэгэхээр хувь хүн тэрэн дээрээ дураараа хавуул өгөөл 4 давхар барих хэвээр, 5 давхар, 9 давхар барих хэвээр, 25 давхар барьцгалаар тэрний хэмжээндх нэгтрэл нь үүсээд гадаргуудыг шингэдэг ус нь шууд голдрлуугаа өөрийнхөө байгалийн чамаар усан шүү дээ. Тэгэхээр чи энэ чинь хувийн өвсөлдөж байгаа юм биш. Ерөөсөө цаад тогтолцсон да. Хууль дүрм бүхэл юм да. Газрын хуулиас авахгүйлал чинь энэтэй болоод байна. Өөрчлөлт шаардлагатай нүүд бол энэ чинь байна гэсэн үг. Дээр нь арилгыг буруулах шаардлагатай гэсэн үг. За баярлалаа танд. Зүгээр их баярлалаа. Сэлб голыг дагсан газар олголтын асуудал энд хүрээд дууссангүй. Салхид чихтэй ар согоотод сэлб голыг дагаж зөвшөөрөлгүй буусан айлууд усан давтаж нүүлгэн шийдвэрлэх ажиллагаа явагдаж байна. Удаан ургэлжилсэн борооны улмаас өчигдрөөс эхлэн нөхцөл байдал хүндэрч усан давтсан айл өрхийн тоо 150-д хүрчээ. За тэгэрлэгээс сурчлах баг өглөөнөөс эхлэн яг өрийн нөхцөл байдлыг шууд амжилуу хөргсээр байгаа. Бид үргэлжлүүлэн яг гэр хороололд нөхцөл байдлыг яг ямар гадлаа тодруулахар сэлб голын энд яг ирсэн байна. Өнгөрсөн өдрүүдэд орсон борооны улмаас өрийн далан сэтэрч аль өрхүүдийн амьдрдаг яг энэ нөхцөл байдал үеш тавцныг бол та бүхэн харж байна. За жишээлбэл яг энд харагдаж байгаа айл гэд гэрлүүгөө орох ямар ч нөхцөлгүйгээр их өрийн ус урсаж байна. За онцгой байдлын газраас яг энэ чингэлтэй дүүрэгт амьдардаг 150 орчим айл өрхийг нүүлгэн сэлжүүлсэн гэдэг мэдээллийг бидэнд өгч байна. За цаана нь эрсдэл бүхий 105-аас 200 айл өрх байгаа. Одоо яг энэ айлууд бол бүгдээрээ л эзэнгүй байгаа.
Тэ одоо яг үл хөдлөх хөрөнгүүд нь байшин хашаа байшинг нь бол байж байгаа. Зарим айлуудын машин тэргийч гэсэн байж байсаага байдалтай байгаа. Одоо энэ төр бол зөвлөж хэлэхэд бол одоо өнөөдрийн байдлаар одоо энэ ус бол дахиж нэмэгдэх хандлагатай. Ягаад тэгэхээр бороо маань одоо 3 дахь өдөртэй ингээд дахиад ингээд 4 дахь өдөртэй цаашдаа бас ингээд орох төлөвтэй байгаа цаг агаар урдчсан мэдээлэлдэр. Тэм учраас бас ингээд үер ус ингээд үйлсэн үед гол гатлахгүй байх. Хүүхдүүдийг бас хараах хяналтгүй орохгүй байх бол зайлшгүй бол шаардлагатай байгаа. Аль өрхөд голын эрэг орчмоос доор хаяж 50 метрийн холзайд буух ёстой. Гэтэл яг энд харагдаж байгаагаар голын яг эрэг орчимд айлууд амьдарч байна. Эдгээр эрэгдэд удаа дараа албатан нүүх шаардлага тавьдагч үл тоосоор өнөөдрийг хүрсэн гэлээ. Одоо энэ сэлб голын мэн наатлаар явж байгаа шадивлэн 100 мо дар сугатын эсгүүд одоо голынхаа сэлб голынхаа баруун талд байгаа айлууд нь айгүй эрсдэлтэй байна. Таам хүмүүс харж байгаа айлууд ус орцсон. Одоо зарим галаар тонгод хөрөмжөд оруулах гэхээр машин механизм оруулах гэхээр айлуудын мухар гоод машинууд нь орж чадахгүй байгаа гэдэг. За эднэр бол мэдээж зөвшөөрлөгүй л ойн сав тухай хуулиараа зөвшөөрлөгүй буутсан айлууд л байгаа шүү дээ. Нөгөө хөдөө орон нутгаас хүчил хөдөлгөө явал энэ хүмүүс чинь хамаагүй ирээд буутсан. Одоо ингээд үрийн даал ингээд анхааруулад идэг. Тэгээд нүүлгийг гэхээр нүүж өгдөг. Ийм л нөхцөл байдалтай. Ингээд өөрсдийнхөө амнаас ид хөрөнгийг эрсдэлт оруулаад байж байгаа нөхцөл байдалтай л байна. Энэ чинь одоо ингээд энэ айлууд нь цахаас нахад автцсан. Тэгэл ус татрахыг харъя гэж хэлж байгаа байхгүй юу? Энэ чинь болохгүй шүү дээ. Бид нар ингээд усанд автцсан. Бид нар ч мөр голоос 200 м байдаг хүмүүс усанд автцсан байгаа байхгүй юу? Одоо энэ 50 м байдаг хүмүүс нь бүр голын эрэг дээр 2 м байдаг хүмүүс нь бүр амар болцсон байгаа шүү дээ. Одоо нүдээр хахад энэ гэр талаараа усаар орцсон. Ингээд гашигаар нь ус савраад ингээд ороод ирсэн байгаа шүү дээ. Бүх машинууд нь суудсан. Одоо энэ айлын хүмүүс ч бүгд эрэнгээ сандраа байж байгаа шүү. Гол яаж орж ирэх үү гэдэг тийм ээ. Аа энэ төр ажил хийж ингээд энэ дээр айлын гашаар орцсон шороо самардаад байна л дээ. Тэгээ үерийн юунуудыг дээр нэг хоёр айлын газар хаасан. Тэгээ тэр хаасан их муу хаалаа би харсан. За одоо энэ бидний зогсож байгаа энэ урсаад байгаа газрыг ороод хаагаад өгөөч гэдэгхлээр 50 м-с ойр зайд буусан айлуудыг хохноохоо нэг ярьж байна эдгээр. Энэ байдал удаа үргэлжилж бол усан давтах айлуудын тоо нэмэгдэж албаныхан хүчрэхгүй байх магадлалтайг сануллаа. Аль хэдийн гэр хорооллол болсон ар согоотод эзэнгүй орхигдсон зүслэнгийн айлуудын байшингэр усанд автсан тохиолдолч гарсан байна. Уйр усны улмаас голын далан хашлах сэтэрч орон сууц зам талбайд ус халихаас гадна нийслэл хотын хаасаагүй бохор ус тогтож гэр хорооллын айлуудын жорлонгийн бохор усаар дамжин тархаж байна. Энэ нь гидсний халдварт өвчин тархах үндсэн шалтгаан болдог. Иймээс ахуйн ариун цэврээ сайн сахиж халдварт өвчнөөс сэргийлэхийг халдварт өвчин үндэсний суддгоос анхаарууллаа. Цаг уурын байдал юм хүнд байгаа одоо ус бороо ихтэй үер бол магадлал өндөр байгаа энэ нөхцөлд бол гидсний халдвар ихсэх нь бол тодорхой шалтгаанууд нь байна гэж үзэж байна. А одоо бидний нөхцөл хамгийн хүнд юм юу байв гэвэл энэ бороо их орж байгаа үер устай холбоотойгоор гэр хорооллын бохрууд хальж ийн удамж талбайгаар бохор ус маш их хэмжээгээр урсаж байгааг та бүхэн харж байна тийм ээ. Зурагтаар одоо гэр хороололт ямар их ус өрлдөж байна гэдэг. А тэгэхэд гэр хороол маань одоо нийт хүн амын 70% нь бид нар амьдарч байгаа шүү дээ. Гэр хороолт амьдарч байна. А тэгээ гэр хороолт байгаа айлуудын маань жорлон энгийн бизнес газар бохор цоонг маань өөрөө стандартын шаардлага хангасан одоо тийм жорлон бохрыг байрж байгуулсан айл бол маш хомс, маш хомс. 70% нь энгийн одоо бизнес газарт байна. Тэрийг ариутгадгүй тий. Уг нь бол жил болгон тэрий чинь ариутгаж халдваргүйжүүлж явах хэвээр сорулж цэвэрлж явах хэвээр өшөө дээр нь хүнс хөрсийг бохордуулахгүйгээр тусгай одоо зориултын цоонг хийгээд тэр цоонгт хадглаа жил болгон соруулад ингээд цэвэр байх хэвээр харамсалтай нь үер өстэй албатаагаар бохрууд маш ихээр хальж ийн хогийн цэвгүүд годомж талбаа руу ихээр гарч ийн тийм ээ хог маш их хэмжээгээр урсж ийн ийм учраас энэтэй албатаагаар гидсний халдвар их гарнаа энэ бол одоо нөхцөл бол бүрдсэн байна гэж бид харж ийн тэгэхэр гидсний халдварт гарахгүй бол яах өгөөл гадаа одоо ажиллаар яваад ирсэн одоо ус тийм ээ тэр их хэмжээний бохор усыг туулсан бол бид гертэ орон гутлаа гадуур хувцаа бүрэн сольдог байх хэвээр орон гутлаа бид гараа угаадаг байх хэвээр шууд хүүхдтэй хурж үнсмээр байна тийм ээ хүүхдээс айл болохоор хүрхээс өмнө өөрийнхөө хувцсыг сойлоод гараа угаагаа дараа нь одоо хүүхдтэй хурж хүүхдтэй асарч хүүхдтэй хооллох энэ одоо наацхийн одоо зарчмыг бид хэвшүүлэх юм бол гидсний алдураас сэргийлэх бүрэн боломж бидэнд байна. Нийслэл хотын тэр чигтээ үерт автах эрсдэл үүсэт байгаа энэ үед ямар арга хэмжээ авч байгаа вэ? Цаашид яах вэ гэдэг асуултад холбогдох албаны хүмүүс ямар хариулт өгснийг багцлан хүргье. Хотын дарга сумын азар иргэдийг айж сандралгүй тайван байхыг санууллаа.
Тэрээр хэлэхдээ ойрын 4-5 оногт нийслэлийн онцгой комисс өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж, шуурхай арга хэмжээ авна гэсэн юм. Эхний ээлжинд шин далан барих, голын голдрлыг боож байгаа гүүр замыг сэтэлж, урсгах ажлыг эрчимжүүлнэ гэлээ. Энэ асуудлыг өөрөө яралтай авч хийх, батлан хамгаалах анги нэгтгэлүүдээс дайчилгаанд одоо зэрэг штабаар дамжуулаад хүн хүч татах Сэлб голын одоо дагуу байгаа байршлууд дээр одоо далан босгох шууд ачаа одоо энэ далангуудыг бас байршлуудаар босгох зарим нэгэн одоо гүрэн байгууламжийн хүртэл бол харах хэмжээг аралтаа авах хэрэгтэй гэдэг нь зохицуултыг орж байгаа. Ер нь бол доор очмогдод байгаа. Алтан хатхны трэйс богдож байна. Яг доод үзүүрээрээ сонсголгийн гүрний тэр хавцаа үлдэн шингэрсэн байгаа юм байна. Тэгэхээр дээгүүрээ богдоод ялангуяа стандартын гүр баригуутай холбоотойгоор энэ одоо сэлб голын үерийн асуудлаас хүндрэл учруулж байгаа. Сэлб гол үерсэн тул соёмтой хөшөөний харалтай байдаг замыг сэтэлж, голын урсгалыг жигэд гаргаж өгсөн талаар нийслэлийн ерөнхий менежер баяра мэдээллээ. Өчигдрийн байдлаар сэлб гол эргээсээ хальж замаа даван хурд хороолол болон төв цэнгэлдэх хүрээлэн хүртэл урсжээ. Усны түвшин тасралтгүй нэмэгдэж байгаа энэ үед сэлб гол дээр төвлөрч ажиллана гэлээ. 50 гаруй байгууллагын 500 гаруй одоо албан хаагчид бол яг энэ үерийн одоо энэ байгууллагын энэ үер устай холбоотой ажил дээр ажиллаж байна. Ус ордог машинтай холбоотойгоор бүх машиныг татаж ажилуулсан. За 7-8 машин бол тасралтгүй ажиллаж байгаа. Гэхдээ соруулах гэхээс илүү энэ өөрөө голын үерийн асуудал болчиход байгаа. Годамжны асуудал биш. Зохион байгуулалтаар нийт 7 цэг байгаа. Үерэд яг автсан байгаа. 7 цэгүүд дээр одоо хуваагдаж ажиллаж байгаа. Сэлб болон дунд голын ойр орчмын орон сууцны хороолын айлуудын под бол усан давцсан учраас цахилгааны мас үсэх эрсдлээс урьдчилан сэргийлэх үүднээс тог цахилгааныг хязгаарлаж байна. Одоогоор 10400 гаруй айл өрхийн тог цахилгаанд хязгаарлалт хийсэн байна. Под болын усыг бүрэн шахуж суруулж дуусах хүртэл хязгаарлалт хийнэ гэлээ. Тухайн орон сууцны под бол байрлсан шийд самбарууд төр хүчлэлтэй байгаа учраас хүн хүчил нэрвэгдэх аюул эрсдэл үүсэж байгаа учраас энэ дүнс төр биднээс арга хэмжээ авах хүчлийг нь таслаад эргүүлээд арга хэмжээ авах явж байгаа. За мөн гэр ороолуудаар үүсэж байгаа зүйлүүд эрсдэлтэй зүйлүүд аюул эрсдлүүд бол гэр ороолын айлууд маань стандарт бас кабель утсаар холбоостой утсаар их хэмжээний цахилгаан хийж авч байгаа учраас энэ дээр айл өрхүүд маань одоо стандарт утас холбоо ил утсан шалбархан юм утсууд дээр ойртохгүй байх. Иргэдэд анхааруулхад үснөл айлуулах иргэд маань тайван байж тийм ээ мэрэгжлийн байгууллагаас бол холбогдох арга хэмжээний төвшөр хайр хэмжээ авч уртсан цагаар ажиллаж байна. Мөн зарим нэг шаардлагатай барилга байгууламж усанд оноо төвийн орон сууц авч уушаа тохиолд цагтгааны төр хугацаа талсан байгаа. Үүнтэй холбогдлын иргэд маань бас цагтгааны галаа хэлгүй байдлаа хангаж мөн хоёр дахь хавсарсан галт өмөр гарахаас үүссэн сэргийлж чанар сэрэмжтэй одоо маш өндөр байлахыг анхааруулж байна. Сэлб уластай тэрлж голын усны түвшин нэмэгдэж, онц аюултай түвшинд хүрсэн талаар албаныхан мэдээлж байна. Одоогийн байдлаар шууд ухах, шин далан босгох, голын голдрол саад болсон зам бүрийг сэтлэх, сэрэмжлүүлэх хүрэх гэсэн ихний ээлжийн арга хэмжээг авч байгаа юм байна. Харин эрүүл мэндийн салбарынхан үерийн уснаас үүдэлтэй бохирдол, халдвар түвшнөөс сэргийлж, эрүүл ахуйгаа сайтар баримтлах нэн тэргүүний зөвлөгөөг өгч байгаа юм. Улаанбаатар хотод буусан үерийн улмаас үйлдвэр комбинат усан давтаж цахилгаан станцууд зогсоход хүрч байсан. 1982 оны намар толгойд чингэлтэй хайласт дарих дамтаржаа орчимд буусан үерээр нийт 187 хүний амьнас эрсэлсэн. 1994 оны дамтаржаад болсон шар усны үерийн улмаас хүний амь өрөгдөж бэлхийн зам сэтэрч байв. 2003 онд Улаанбаатарт хүчтэй аадар бороо мөндөр 22 минут үргэлжилж орсны улмаас 10 хүн үерт эрсдэж 130 км үерийн далан эвдэрч 300 айл усан автж байсан. 2016 оны 7-р сард орсон усрахаг борооны улмаас Баянзүрх дүүргийн 1-8, 12-аас 19-р хороо бүрэн усан автж байсан. Сүүлийн 100 жилд дэлхийд даяар үерийн улмаас 6.8 сая хүн амьнасаа алдсан байна. Дэлхийд жилд 6 тэрбум Америк долларын эдийн засгийн хохирол үерээс болж учирдаг. Улаанбаатарт өнгөрсөн 2 хоног орсон хур борооны хэмжээ 1976 оноос хойших хамгийн өндөр түвшинд хүрсэн. Монголын эдийн засгийн чуулганыг Welcome to Mongolia урандор энэ сарын 9-10-нд зохион байгуулах гэж байна. Сүүлийн жилүүдэд Монгол улсад орж ирж байгаа хөрөнгө оруулалт буурсаар байгаа. Тиймээс эдийн засгийн чуулганаар гадаадын хөрөнгө оруулагч нарыг татах боломж нээгдэж байгааг зохион байгуулагчид онцоллоо.
Монголын эдийн засгийн форум эдийн засгийг өсгөх хөрөнгө оруулалтыг татах чухал арга хэмжээ гэж зохион байгуулагчид тодорхойллоо. 1990-аас өнөөдөр хүртэл Монгол Улсад нийт 41 тэрбум ам.долларын хөрөнгө оруулалт хийгдсэн байдаг. Жилэрх тусам хөрөнгө оруулалтын урсгал татарч байгаа учраас эдийн засгийн чуулганаар дамжуулж Монгол Улсад хөрөнгө оруулалт татах томоохон боломж нэгдэж байна гээ. Энэ удаагийн форумд Wall Street-ийн томоохон банкуд болон Rio Tinto Group-ийн төлөөлөл удирдлах зөвлөл, гүйцэтгэх удирдлагын баг, бүрэн бүрэлдэхүүн нэрэгэд гадаа дотоодын 1700 орчим төлөөлөгч форумд оролцсон бүртгүүлсэн байна. За одоогийн байдлаар бол нийтдээ 1700 орчим оролцогчд оролцохоор одоо төлөв байдал ажиглагдж байна. Та бүгдийн одоо мэддэг бүх томоохон компаниуд за BlackRock, Goldman Sachs, JP Morgan, Morgan Stanley, зэрэг банкуудаас гадна IFC, Wall, Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк, Европын банк зэрэг ийм томоохон одоо банкуудын төлөөлөл байгаа. Тэгэхээр энэ бол Монгол улсад гадны банкыг одоо гадаадын банкыг одоо оруулж ирэхэд хамгийн таатай нөхцлүүдийг одоо энд ингэж бүрдэж байна гэж үзэж байгаа. Энэ жилийн эдийн засгийн чуулганыг өмнөх жилүүдийнхтэй харьцуулбал өргөн хүрээнд шинэлэг жинхэнэ утгаараа эдийн засгийн форум болох магадлалтай хэмээн мэргэжилтнүүд дүгнэж байна. Энэ утгаараа эдийн засгийн чуулганаар дамжуулан дэлхийн анхаарлын төвд Монгол улсыг аваачхад зорин ажиллаж байна гэлээ. Энэ хурлаараа бол одоо үр дүн гэхээс илүү Монгол улсыг дэлхийн одоо анхаарлын төвд 2 өдрийн турш аваачна. Ингэхэд бол Монгол улс бүхий л одоо болцоогоо энэ боломжийг бол дайчилж ашиглах ёстой. Бид бол өмнө нь бол алдаа сургамжууд бол хөрөнгө оруулалт гадныхантай харьцаж байгаа асуудлууд зөндөө байдаг. Одоо шин сэргэлтийн бодлогын хүрээнд засгийн газрын зүгээс ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа, бид юуг шинчилж ямар реформуудыг хийж байгаа зэргийг хурлаараа бол хэлэлцүүлнэ. Монголд тавтаа морилно уу гэдэг тэр урандор энэ форума зохион байгуулж байгаа. Зөвхөн одоо аялагчид ураа зогсохгүй, хөрөнгө оруулагчид Монголд орж ирээд бизнес эрхэлж болно гэдэг тийм мессежийг давхар өгөх юм санаатай байгаа. Форумын үеэр бид нар энэ хурлын болгоныхан дараа тодорхой одоо үр дүнгууд яг яаж гарч байгаа юм гэдэг талаар одоо хэвлэлийнхэндээ мэдэгдээд явъя, мэдээлэлээд явъя. Ийм гэрээ зурагтлаа, ийм одоо төсөл хэрэгжиж эхлэх нь эднийхэн ийм шийдвэр гаргаж гэн гэдэг мэдээллүүдийг бол дор бүр нь ингээд өгөөд явъя гэж бодож байгаа. Эдийн засгийн форумд олон арга хэмжээ зохион байгуулахар төлөвлөд байна. Дөрвөн үндсэн хилцүүлгээс гадна 15 салбар хурлдаан болох юм. Мөн хаалта ярилцлагууд явагдана гэсэн юм а. Засгийн газрын удирдлагууд шийдвэр гаргагчнаар тухайн салбарт манлайлал болон ажиллаж байгаа хүмүүсийн нүүр тусан ярилцлагууд ч мөн хийгдгээр төлөвлөгдсөн байна. Мөн улсын их баяр наадмын өмнө болж байгаа учраас соёлын арга хэмжээгч олноор зохион байгуулж байгааг онцолж байна. Монголын эдийн засгийн чуулганыг Тэнгэр телевиз 9-10-д үзэгч та бүхэндээ шууд дамжуулан үзүүлнэ. 4-р сарын 7-8-ны өдрүүдэд зохион байгуулахаар шийдвэрлэгдээд байгаа. Улсын хурлын чуулганаар үндэсний их баяр наадмын тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Хэлэлцүүлгийн үеэр жоромор уйдаг уяачдын цол чимэг олгох болон Монголын морьдын стандартыг батлах тухай асуудлыг ч хөндөж байлаа. Хууль эрх зүйн зохицуулалт тааруу байгаа учраас дээрх асуудлыг шийдвэрлэхэд хүндрэлтэй байгааг хууль санаачлагчид хэлсэн юм а. Энэ хуул танилцуулна энд төрч. 1926-аас хойш өнөөдөр хүртэл үндэсний их баяр наадмаар жоромордын уралдааны зохион байгуулж ирсэн. Гэтэл жоромор ууж байгаа уяачдад цол чимэг олох асуудал орхигдсоноор жисник зарим гишүүд хөндлөө. Мөн жил бүрийн үндэсний их баяр наадмын хурд морины уралдаан хил ам дагуулсаар ирсэн. Энэ асуудлыг зөвсөлхийн тулд Монгол адууны стандартыг баталнаа гэж өнгөрсөн жилээс ярьж ирсэн. Гэтэл өнөөдөр хүртэл батлагдаагүй байгаад зарим гишүүд шүүмжилтэй хандлаа. Хийдэл зөрчлийг арилгах зорилгоор жоромориг уралдуулж цол чимэг олох асуудлыг хэрхэн шийдвэрлэх вэ гэдэг талаар хариулт авъя. Өнгөрсөн жил баяр наадмын тухай хуулийн чинь Монгол адууны стандартыг боловсруулж батлуулна гэдээ орсон шүү дээ. Одоо тэгэхээр Монгол адууных стандартыг боловсруулж оруулж ирэх асуудал нь байдаггүй чимээгүй. Тэгвэл одоо өмнөх одоо үдлэн хэвээрэл үргэлжлэх юм уу? Энэ бол танилцуулна энэ төрч. Үндэсний их баяр наадмын тухай хуульд аймаг сумын үндэсний их баяр наадмыг 7 сарын 10-11-нд бүх нийтээрээ тэмдэглэнэ гэж хуульчилсан. Гэтэл зарим аймагууд тэмдэглэх өдрөө өөрчлөж байгаа. 10-11-нээс өөр өдөр тэмдэглэсэн бол бүхний цол чимгийг хэрхэн яаж олохоор босон талаарч гишүүд тодорхойллаа. Өөрчлөгдсөн хугацаагаар явсан наадмууд дээр цолох уу? Энэ цолны асуудлыг тодорхой болгож өгөөч. За аймагууд ялангуяа сумдууд ингээд дур дураараа наадмаа өөр өдрүүдэд зохион байгуулж байгаа. Энийний үр дагавар нь тухайн тэр наадмын үр дүнгээр одоо
үр дүн бас хүлэмжшүүлэх асуудал их маргаантай болж хүрнэ. Энэ асуудлыг одоо эцэлэн шийдэх газар нь үндэсний бүхий холбоо байж байгаа хуулиараа. Хилцүүлгүйэр үндэсний баяр наадмаар уралдах хурд морины бүртгэлийн асуудлыгч мөн гişүүл хүндсэн. Энэ жилээс эхлэн хурд морины бүртгэлийг олон нийтэд нээлттэй явуулахар хурд морины уралдааны дүрэмд өөрчлөлт оруулсан гэлээ. Мөн үүнээс гадна үндэсний бүхийн барилдааны дүрэмд нэмэлт өөрчлөлт оруулж бүхийн ам ах үйлчлэгийг захимаар явуулахар болсон байна. Ийхүү үндэсний баяр наадмын тухай хуулийн төсөн эцсийн хилцүүлэгт битгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын оронд шилжүүллээ. Прокурорын байгууллагаас нөөсний хэрэг болон боловсролын зээлийн сангийн асуудлыг шалгах ажлын хэсгийн үйл явцын талаар мэдээлэл өглөө. Одоогийн байдлаар нөөсний гих хэрэгт ирэх бүхий албан тушаалтнууд 13.8 тэрбум төгрөгийн хахуул авсан байж болзошгүй нь тогтоогдоод байна. Нийт 42 хэрэгт мөрдөн шалгах ажиллагаа явуулж байгаа юм байна. Харин боловсролын зээлийн сангийн асуудлыг шалгах ажлын хэсэг сүүлийн 26 жилийн хоорондох зээл тэтгэлэг зориултын дагуу олгогдсон зарцуулсан хэсгийг шалгаж байгаа учраас хугацаа их зарцуулахаар байгаа гэж хэллээ. Нүүрсний гих тодтолтой хэрэг одоо нүүрс тээвэрлэлт худалдаа авахтай холбоотой хэргийн мөрдөн шалгах ажиллагаа бол үргэлжилж байгаа. Хэргийн мөрдөн шалгах ажиллагаа үргэлжилж байгаа дээр бол би сая тодорхой тоонуудыг бол хэлсэн. Энэ дээр бид бол 58 хүн толбогдох 7 хэргийг бол шүүх шилжүүлсэн байгаа. За үүний одоо бол манай прокурорын хяналтанд бол 26 хүн толбогдох нэг хэрэг бол прокурорын хяналтанд хянагдж байна. За одоо мөрдөн шалгах ажиллагаанд бол нэлээдгүй хэрэгүүд бас шалгагдаж байгаа. Бас тодорхой албан тушаалтанд холбогдох хэрэгүүд бол шалгагдаж байгаа. За үндэсний мэдээллийн төвд за Хинтийн аймгийн шүүгч прокурор за цагдаа нарын хууль бус үйл ажиллагааны улмаас 8 ишний хэрэгт холбогдсон хүмүүст 20 хаал оногдууллаа гэсэн энэ мэдээллийг бол за шүүгч нарын ар хэрэгний зүгээс энэ мэдээллийг хийсэн байгаа. Эрүүл мэндийн тусгай ангийн 17-12 дугаар зүйлийн 2-ийн 1-р залт буюу бусдын олон тооны малыг хулгайлах, за 2-ийн 2-р залт буюу бүлэглэж хулгайлах, за 2-ийн 4-р залт буюу энэ гинтрийг машин механизм ашиглаж үйлдсэн гэсэн үндслээр за ялагт үйлдүүлж харьяа шүүгч хилжүүлсэн байгаа. Ардчилсан нам улс төрийн сөрөг хүчний үүргээ гүйцэтгэж чадхаа болсон. Ингээд засахгүй эрх баригч Монгол Ардын намын дуу хоолойг хүргэх хэрэгсэл болж байна гэж гишүүд нь шүүмжилж байна. Иймээс нэгдсэн бодлого нэг зорилготой болохын тулд ардчилсан нам доторх бүлэг фракцууд клубын зохион байгуулалтад орж өнөөдөр нэгдсэн зөвлөгөөнөө зохион байгууллаа. Монгол улсад 1990 оноос хойш зохион байгуулсан 8 удаагийн чөлөөт сонгуулийн үр дүнд ардчилсан нам 2 удаа олон холж байсан төвхтэй зарим бусад үед нь үргэлж хүчтэй сөрөг хүчин байж ирсэн ч сүүлийн 4 жилд энэ үргээч алегтой гүйцэтгэж чадхаа боллоо гэж гишүүд нь шүмжлэх болсон. За ингээд зогсохгүй ардчилсан намыг ардаас нь Монгол Ардын нам өдөртөж тэдний дуу хоолойг хүргэх хэрэгсэл болсон гэх шүмжлэл гарч байна. Иймээс энэ намын үе үеийн бүлэг фракцууд клубын зохион байгуулалтанд орж намын шин бодлого хөтөлбөрөө боловсруулахаар нэгдэж байна гээ. Хүмүүс өөрсдөө энэ тэн цөөн өөр олноороо цуглаад ярилцаад ер нь нам маань болохоо байлаа. Монгол Ардын намын дагуур нам болчлоо штэ. Бид нэрс ингээд сөрөгчнийхээ үр гүйцэтгэхгүй штэ. Иргэдийн дуу одоо болж чадахгүй байна штэ. Гэдэг аюу олон юм дээрс ингээд сайн дөрөв клубуд нэгдсэн штэ. Энэ клубуудад бүгдээрээ юмаа зарчмаа ярих үс зорилгоо ярих тийм үү. Хоронд ойлцоод явах тэр эндрийг нь нээж өгөх шалтгаан өнөөдөр юм нэгсэн зүйл юм зал. Олон ургалж үзэлтэй байх. Хүний ирэх ирэх чөлөөг төрийн бодлогоор хамгаалах. Төрийн төлөө хүн байх биш. Иргэдийнхээ төлөө хувь хүний төлөө төрн үйлчлэдэг байх шээ. Ийм цөөхөн үгээр ярил үнийг л хэрэгжүүлэхин төлөө явж ирсэн. 33 жилийн дараа энэ байдал хэрэгцээ шаардлага маань хэвээрээ байж. Монголын улс төрийн намууд хин нэгэн даргад эрх мэдэл олгож түүнийгэ намын лидерээр өргөмжилж дагах байдлаар явж ирсэн. Ардчилсан намч ялгаагүй өнгөрсөн жилүүдэд даргаынхаа асуудлаас болж өнөөгийн нөхцөл байдал төрсэн. Харин цаашид дарга шүтгээс зайлсхийж олон үргэлж үзэл дээр суурилсан зөв зарчим зөв санаа дэлгэрсэн сайн дурын клубын тогтолцоог нэвтрүүлнэ. За ингэснээр хин нэгэн улс төрчөөс хамааралтай тогтолцоо байхгүй болж ардчлалынхаа үндсүүл зарчмыг хамгаалж чадна гэдгийг илэрхийлж байна. Ардчилсан намыг одоо үзэл баримтлаар нүнц зүйлээр мөрөнгө хөтлөврийн хангах гол одоо үндсэн санаа бол энэ зөвлөгөөнөөс гарна гэж ингэж бодож байна. Тэгэхээр энэ зөвлөгөөнд бол ардчилсан намын үе үеийн лидерүүд Монгол улсын улс төрийн гол байр суурь илчилдэг ихэнх хүмүүс хүрэлцэн ирсэн байна. Тийм учраас эндээс бол нөлөөд жинтэй байр суурь гарна гэж талхаж байна. Сөрөг хүчнийхээ одоо алдагдаад байгаа орн цагаа хэлээ. Одоо энэ
нийтийн хэрэгсгийг хамгаалж, энэ ардчлалын эсрэг үйл ажиллагаагаа хамгаалж тэмцэлд орох хэрэгтэй болж байна. Санс ажиллах гэсэн хүмүүс За өнөөдөр ардчлан намдах улс төрийн 10-р клубүүд нэгдэж гарант митинг нэгдсэн зөвлөгөөнд зохион байгууллаа. За энэ сайн дурын үйл явц учраас цаашид хідэн ч улс төрийн клуб нэмэгдэж ардчлалын төлөө нэгдэх боломжтой гэдгийг онцолж байна. 7-р мэдээллийн хөтөлбөр студиэс шууд хүрлээ. Тэнгэр телевизийг сонгон үздэг та бүхэнд баярлалаа. Сайхан амраарай.